Үгүй яха та наа юу хийгээд байгаа юм бэ? Цагийн өмнө захиалга чинь баталгаажсан шүү дээ. Одоо 3-5 хоног дотор ирнэ шүү манайх. 3-5 хоног болно. Та явж байхгүй юу? Яг үү? Тийм. Бах нь байж юу? Үгүй баха. 3-5 хоног. Энэ юу юм? Наас нь хүний захиалсан юм болохгүй шүү. Аа. Энэ юу юм? Хүмүүсийн захиалсан юм шүү дээ хаа. Тийм. Тэгээ манай бөөндө карго чинь 3-5 хоног дотор ирдэг болохоор та санаа зоволтгүй тэгээ тайж явж байгаа. Угаасаа application дээр чи мэдээлэл очих байхгүй юу? Тэгэхээр ирээд авчих. Ах нар юм. Тийм. Ах нарахгүй байж. Аа? Байж яа. Юу гэсэн юм бэ? Ах нар итгэж өгөхгүй байна байж. Үгүй яаж тийм чи манайх чи ингээд бөөндө карго гэдэг application ингээд том компани болохоор итгэхгүй шүү дээ. Тийм. Ах нэрний тончоо. Энэ юу вэ? Үгүй ахаа. Та хамаагүй ингэж болохгүй шүү дээ. Хамаагүй ингэж болохгүй шүү дээ. Чи яаж харьцаад байна ахтайгаа? Үгүй ахаа. Ахынх нь өвөө шүү дээ. Монгол ардын намд бас амар шүү дээ. Ахынх нь аав бас намд эвгүй шүү дээ. Тэр чи каргоор бараа захиалахад ямар хамаатай юм бэ? Хамаагүй. Тийм. За. Яг 3-5 хоногт ирэх үү те. Тийм яг. Байж ээж тий. Үгүй болохгүй ахаа. Байж. Болохгүй ахаа. Тий сүртэй байж. Болохгүй ахаа. Би гадаа машин дээр байж. За. Ах нь 5 хоног гадаа бүтээч заа. Хэлсэн шүү. Хэлсэн шүү. За ойлгосон уу хаа? Ойлгосон уу? Юу? Би сая танд тайлбарлаж өглөө шүү дээ. Та одоо Табо мабо гэж одоо энэ дэд гэдэг хятадаас ингээд юм захиална шүү дээ. Тэгвэл тэр чи өөрийн гэсэн юм track дугаартай байгаа заяа. Тэрийг энэ дээр нь бичээд энэ тэмдэглэл гэдэг цамц бол цамц, өмд бол өмд тэрийгээ бичээд тэгээ бүтээх гэдэгтээ дарчих. Тэгвэл тийм захиалгууд дээр чи ороод ирнэ. Тэгээд угаасаа юу баталгаажлаа application ирнэ. Тэгээд тийм 3-5 хоногийн дотор таны бараа чи ирж чинь. Ирэнгүүт чи энэ application дээр чи notification ирнэ. Аа зөв. Ойлгосон уу хаа? Нэг сайн ойлгохгүй. Ер нь ойлгохгүй байна яг. Яг баха та чи ойлгох. Юу энэ track дугаар гэдэг байгаа шүү дээ. Энэ бүх бараанд байдаг байхгүй. Ингээ бичээд тэмдэглэл дээр юу яаснаа юу захиалснаа бичээд бүртгэх дараад тэгээ захиалгууд дээр нь ороод ирнэ. Тэгээ 3-5 хоногийн дараа notification утсан дээр чи ойлгосон уу? Ойлгосон уу хаа ойлгосон уу? Ойлгохгүй байх яг. Та карго гэдгийг ойлгож байна. Карго гэж яг юу гэсэн үг юм бэ? Анх карго яаж байсан бэ? За хаа юу манайх чинь нэг 10-аас 7 цагийн хооронд ажилладаг. Нөө тий тэгээ яасан. За 19 цаг болох чинь. Тэгээд одоо дөнгөж үсрээл нэг юу хэд болж 19:30 чи зүрт. Харин хаах Монгол хүн байж нэг жоохон юм ярьчих л дээ. Танаа тэгэхдээ айгүй хөөрхөн энэ карго бөөндөө тий. Бөөндөө карго чи айгүй хөөрхөн. Одоо ингээд одоо ах нь ингээд бараа захиалаад тэгэнгүүт бараа захиалсан учраас авахгүйлээ ингээд бүх мэдээлэл дээр application дээр ороо авчдаг айгүй амар юм байл шүү дээ тий. Ахнаас тэр юусэн мэдээд айгүй тийм хаана явж байгаа яаж явж байгааг над шиг хүн амар над шиг хартай хүн амар байгаа. Надад Монголд намайг хуурч чадахгүй хоёр юм байна. Миний бөөндөө application байна. Миний хөөрхөн бөөс эхнэр маань хоёр маань л байна. Бусд нь өстэй хуурдаг байхгүй. Энэ хоёр маань л одоо хуурахгүй. Тийм маш тэгээд яг 3-5 хоног. Тий бүр хөөрхөн газар ч задлан мадлан нэг бараа задлан нэг амар уддаг шүү дээ. Тийм байх. Тийм байл амар хурдан юм. Амар хурдан юм биш танах чинь бүр. Тэгэхээр танах шуургай газар шиг нэрээ тий. Тэр application За баярлалаа. Баярлалаа. Тэгээ сонин үү. Танай юм танай баярлчихгүй юм аа. Манайх ч амгалан дуугүй. Манайх чинь одоо шинэ амгалан оруулж шүү дээ. Шинэ амгалан яваад амар ой гой газар юм аа. Шинэ амгалан та энэ хорооллоос мэддэг юм уу? Үгүй мэдэхгүй ахын зүгээр сайн мэдж авлаа. Аа Одоо нэг application дээр чинь ингээд бараа хийчлээ гэж танайг чи хэлээд өгчдөг юм шүү дээ. Тийм notification авчиж байгаа. Би notification тийм. Сонин сонин гадаа 32 лүг хараа бүрч. Ямар хөөрхөн унд юм машин. Машин ингэж хөөрхөн хэрэгтэй шүү дээ. За баярлалаа. Ой одоо хэдэн чинь дөнгөж суралцсан юм шүү дээ. Жоохон юм ярьж байгаа. Ой тэгээд танайх энэ байгууллагатай хэдэн жил Монгол хэдэн спорт танах чинь 15 сар. 15. Тийм. Мундаг авч байгаа. Тэгээ ер нь тэгээд алтаа одоо яа гэх ингээд хотын бүх хэсгүүдээр байгаа гэсэн үг. Тэгээд өөрийнхөө гэртээ ойрхон юу application дээрээ сонгоод тэгээд тэр ойрхон газар ч очих гэсэн таны бараа. Өө за чи гэсэн хөндөл хайг. За баярлалаа. Манай нэг юу данс энд байгаа. Өө тийм биш данс энд биш тийм. За баярлалаа. За. Баярлалаа. Биш. За за чи. Аа баярлалаа баярлалаа. За. Хөөрхөө чи. Хөөрхөө. За баярлалаа хаа. Дараа дахиж үргэлжлүүлээрэй. Баярлалаа. Ах нь өглөө 7 6 цагт ороод ирээ. Өө байж хамт юм ярья заа. Сонноос нэр ингэсэн юм миний дүү. Одоо нөгөө нэг юу байгаад байгаа санаагч одоо нөгөө нэг юм одоо ямар нэгэн газар чинь нэг монгол чинь оочиргүй байх юм бол монгол биш болчиход байгаа шүү дээ тий. Тэгэхээр оочиртой байх уу яах вэ? Үгүй хаа юу байхгүй. Манай нэг application дээр энэ бараа бэлтгэх гээд одоо та харж байна уу? Бараа бэлтгэх гээд юм энэ дээр ингээд та өөрийнхөө авсан бараануудыг хийчих юм бол бэлтгээр ингээд тавьчихна. Тэгээ та тооцоо мөнгөө application ээр хийж болно. Та ирээд утасныхаа дугаарыг хэлээл бараагаа шууд авна гэсэн үг. Бусад газар руу гэж оочир дараалж ингэж хүлээн гэсэн юм байхгүй. Оочирлохгүй. Тий. Оочир хийх юм дүү. Оочирлж яж авахгүй бол монгол гэдэг юм чи утга нь алдагдчихж байгаа. Оочир хүн байх тий. Аа. Оочир гэснээс оочир гэдэг юм талаар бас ярья. Энэ өглөө ус би банкнд оочирлож ирсэн нэг манай энд хажууд Аа би одоо хааяа ажиллаа хааяа. Сүртийн минь 11 л болж штэ чи одоо сонин залуу байж чи одоо. За маргааш өглөө 5 цагт ирнэ шүү. За дараа дахиж үргэлжлүүлээрэй баярлалаа.